За юуны өмнө бидний уулзгыг хүлээж аваад цаг гаргаж хөрөлцөн ирсэн одоо сэтгүүл сургуульд та нартаа талархлаа илэрхийлээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Orient Investment Practice Company захирал Гансүх гэдэг. Тэгэхээр би одоо өнөөдөр миний бие энэ хэмжээний баг урлаг өөрийн өнгөөлөгч Майдратаа хамтарч хийх болно. За сүүлийн үед тухайлбал энэ оны 7-р сарын 5-наас эхлээд зэрэг цэмж сайтаар манай компани талаар өнөөдрийн байдлаар 9 удаагийн одоо лайв цаашлаа сошиал орчинд маш их сөрөг мэдээлэл гарч байна. За тэгэхээр худал зүйлийг олон удаа яхад үнэн болдог гэгчийн үлгэрээр манай байгууллага хамт олон тухайлбал миний биеийн эсрэг хэрэгс хэтэрсэн хууль бус гүтгэлгийн шинжтэй олон давтамжтай мэдээлэл 200 гаруй хугацаанд цацагдаж олон нийтэд тэнцвэргүй ташаа мэдээлүүд ар араасаа гарч байна. Тиймээс би үнэн бодит байдлыг олон нийтэд за сэтгүүлч тавханд хүргэе гэж бодлоо. За манай байгууллага болон миний нэр төр алдар хүнд эрх хэрэгчлөө бүр шороотой хутганд юучгүй болж байна. Зэрэг цэвэн сайд хийгээгүй зүйлийг хийсэн мэт болгож үйлдэгүүгийн бүрэг үйлдэлсэн мэт болгож эдгээр гүтгэл олон нийтэд өнөөдөр хүртэл цацсаар байна. За ингээд би энэ олон зүйлийг одоо муушаад яах вэ? Эндээс би цөөн зүйлүүдийг би одоо ингээд тавханд хүргэе гэж бодлоо. За манай байгууллагыг зэрэг цаг юм зөвшөөрлгүй аймод одоо хашаасан гэж ингээд гүтгэсэн. За тэгэхээр надад бол манай байгуулгын одоо газар эзэмж гэрчлэгээ байж байгаа. Манай байгууллага 2012 оноос хойш хандгаатын аманд энийг үзүүлчихэ. Хамтгаатын амны амд гэж хэлэгдэх Сүхбаатар дүүргийн 19-р хороонд 12 оноос хойш 2.8 га газрыг ой хамгаалах нөхөн сэрэг зурсангийн зориултаар авсан бөгөөд энэхүү одоо газар эзэмших эрхээ 2017 онд хуулийн дагуу сунгуулж гэрчлэгээ гаргаж авсан. За тэгэхээр биднийг болоод одоо зөвшөөрлгүй газар одоо чийлүүл одоо хашаас малсан гэсэн энэ асуудал бол угаасаа одоо гүтгэлийн чанартай зэрэг хүчирдэл гэж одоо хэлж болно. Энийг та бүхэн сайн хараад авчаарай. За дараа нь манай байгууллага бүр инээд юмтэй. Дархан цаацтай тусгай амралтай газар хашаасан гэдэг. Тэгэхээр одоо мэдээллийн их сурвалжтай ойрхон байдаг зэрэг цэний Дархан цаацтай газрыг одоо мэдгүй байна гэж би ерөөс ойлгохгүй. Монгол улсад Улаанбаатар хотод ганцхан дархан цаацтай газар байдаг. Тусгай хамгаалалттай газар. Тэр нь Богдхан уул байдаг. Тэгэхээр ямар одоо үндслэлээр ямар одоо зорилгоор одоо чи юу манай газрыг дархан цаацтай тусгай хамгаалалттай газар гэдэг хаа ерөөс би энийг болоод бүр санаатай одоо чи юу одоо бодит байдлыг одоо чи говьсон гэж. Тэгэл үүнийг болоод гүлтийн чанартаа ингээд тавьсан гэж би ингэж ойлгоч. Бид бүхэн энийг болоод ерөөсөө л одоо тийм зорилгоор одоо гүтгэлийн чанартай анхнаасаа ийм одоо гүтгэлийн чанартай мэдээлэл тавьчих гэж ойлгож байна. За манай хамгаатын ам гэдэг бол Улаанбаатар хотын нийслэлийн зурсангийн ногоон бүсэд хамаардаг ийм газар аа. Та бүхэн мэдж байгаа 1970 оноос хойш маш олон одоо байгуул айл өрхүүдийн зурсаж байгаа. Хэдэн зуун мянган айл өрхүүд бол хамгаат болон яргаат За тэгээ шадивлэн за цаашлаа одоо баг баян за майхан толгой за санзаа гэдэг газруудад бол зурсангийн зориултаар газар эзэмшиж байна. За тэгэхээр энийг бол бүр илтгээр говьлаад одоо зөвлөө дархан цаацтай тусгай хамгаалтын газар хашаасан гэдэг мэдээллийг мэдсээр үж ингээд хараагаад байгаа байхгүй. За тэгэхээр энэ дээр бол айгүй сонирм байгаа. За дараа нь бүр энийг үлдээ. Манай газар бол ингээд таахан гэрчлэгээд харж байгаа бүр ингээд хар цагаан харагдчихсан. 2.8 га гэдэг ингээд бичсэн байгаа шүү дээ. Энэ чинь мэдээллийг цаадуулчих ингээд аваад үзэл яваад байгаа. Тэр одоо янз бүр газрын албадараас авдаг юм шиг байна лээ. Энэ дээр бол 2.8 га гэж манай гэрчлэл газрын гэрчлэл бүр тодорхой хар цагаанаар бичсэн. Тэгтэл одоо манай байгууллага 10 га газар эзэмшдэг гэдэг ингээд бац хэр гүтгэлэг гүжиглэлийн чанартай мэдээллийг ингээд өгсөн байдаг. А хэрэв 10 га газар эзэмцсэн байвал манайх тэр хамгаатын амд бол ерөөсөөр бүхэл тэр амыг бол эзэмцсэн байхаар л байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөөр яг л бас ингээд гүтгэлийн чанартай. Айгуу сонь.
Тэгэхээр энийг бол та бүхэн бас ингээд цаашгаа бас дамжуулаарай. Үннийг бас олон нийтэд хүргээрэй гэж ингэж хүсэж байна. За манахаас холгүй бас их сонь. Монголд ч одоо монгол хүн чинь нөгөө өөрөө эх орондоо газар эзэмшчих болно гэдээ хуулиар одоо бидэнд эрх нь олгосон байдаг. Тэгтээ манахаас холгүй нэг 4-500 метр гадаадын тэр тусам бүр шашны байгууллага газар эзэмшээд ингээд энэ байшин барилга бариад байж хахад зэрэг зэм хаагур явж ирсэн. Яагаад тэрийг сурвалжлахгүй юм? Монголд одоо ч гадны одоо чийлүүд эрхэн хуулийн этгээд газар эзэмшдэг юм уу? Энийг яагаад сурвалжлахгүй вэ? Яг манай одоо юуны газраас холгүй нэг 400-500 метрт байж байгаа. Энийг бол та бүхэн очиж сурвалжаж болно. Энийг бол каталог шашны сүмийн одоо мэдлийн одоо тийм газар дээр байшин барьсан байдаг юм билий. Тэгэхээр би үүнийг бол бас л одоо ингээд монгол хүн одоо газар эзэмшиж болдгоо, харийнхан одоо газар эзэмшиж болдог. Энд дээр би үнэхээр гомдлоо байдаг. Би бас ингээд монгол хүний иргэний хувьд одоо би бас газартай баймаар байна. Сайхан одоо юу ягаад цусанд одоо цусмаар байна шүү дээ. Бусдын нэгэн адилаар Улаанбаатар хотын хэмжээнд бол цусангийн зориуд хэдэн зуун мянган одоо айл өрх зосж байгаа. За зөвхөн хандгайтад гэхэд 500-аад айл 500 гаруй айл одоо жишээлбэл цусангийн зориулт дээр яг манай одоо оймод гэж яригдаад байл яг тийм нөхцөлтэй адилхан нөхцлөөр бол газар эзэмшээ цусч байгаа. Цусангийн зориулт бол амьдрж байгаа, аж төрж байгаа. Яагаад тэднийг одоо жишээлбэл сургуулжлахгүй зөвхөн 500 айлаас ягаад ганцхан Orient Investment Properties гэдэг компанийг сугалж аваад ингээд дайраа давшлаад бүтгэхэд байгааг ерөөсөй ойлгохгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол ойлгомжтой. Би цаанаас зохион байгуулалттай ийм одоо чиглэл үйл ажиллагаа гэж би ингэж хардж байгаа, сэжиглж байгаа. За дараа. За бүр ингээд сүүлдээ бүр миний нөгөө газар эзэмших асуудал Цусланггийн одоо энэ ажлыг байвчаа бүр улс төртөө хотгаад байна. Жишээлбэл одоо чи нэг намын голдуу 34 улс төрчд одоо чиглэл одоо газар эзэмшиж байна гэсэн ийм мэдээлүүдийг одоо өөрөө сайт одоо постн дээр тавьсан байдаг юм байна. Тэгэхээр энэ одоо ямар нэг намын голдуу улсууд гэдэг юм. За тэр 34 хүн ямар улсууд байдаг гэдгийг та нотлох баримтаа тавих хэрэгтэй шүү дээ. Яагаад би одоо чи зүгээр одоо хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулаад цусангийн байшин барьж байгаа газар эзэмшиж байгаа өнөө улс төртөө хутгадаг юм. Энэ бол аюул сайхан фантаз яж байгаа л одоо хийх юм байхгүй. За энэ хүнийг яаж харлуулж болох юм бэ? Бүү тэнгэрээс одоо хаанаас авчихын тэр юм орж ирэл. Тэгэл улс төртөө хутгаал одоо ингээд шаврт хутгаал одоо энэ хүнийг шороотой хутгаал нэр хүндийн баллаа л энэ компанийг доошо хийгээл ингээд явчих. Энэ ямар ч үнэлцэхгүй. Тэр хэрвээ үнэн бол дотоод гаргаад тавил та. Ийм буруу мэдээллийг олон нийтийн хэрэгслэр одоо чийл өгч олон нийтийг төөргдвөл ямар ч шаардлага байхгүй. Ийм хуульч байхгүй шээ. За дараа нь За тэгэл бүр цаашлаад одоо энэ газрын цаанд одоо чийл бол улс төрийн нөлөө үүхийн хүн байдгийг гинлээ. Хин юм бэ тэр? Хин тогтооцсон юм? Тэр байгаагаа юм агаад дэлгэ тавих хэрэгтэй биш үү? Ямар улс төрийн нөлөө үүхийн хүн байдгийг. Тэрийгэ гаргаж тавьмаар бол би одоо зэргийг энийг гаргаж тав гэж одоо хүсэж байна. Ингээч хүнийг одоо бүтгэн доромжуулж одоо ор үнсэхгүй бүтгэж болохгүй, бүжүүлдэж болохгүй. Би ч бас хүн шүү дээ. Яг Монгол улсын иргэний нэг айдлаар амьдрах гэж байгаа, амьд сурах гэж байгаа бас л ийм хүн шүү дээ. Ичсэн бүлэгт. За тэгэхээр одоо миний нэр хүнд одоо тэр одоо эх одоо нэр алдтар одоо чир эх хэрэгчлөө байхгүй бас. Одоо миний уцны дугаар ич одоо зөвшөөрөл авахгүй улс орондоо яг ингээд дэлхийд аяар цацчихж байгаа. 9118675 гэд. За дээр нь одоо надаас ярилцлага авахдаа өрчд надаас зөвшөөрөл авахгүйгээр шууд одоо чиглэл одоо өөрийнхөө юун дээр бичлэгтээ лайв дээр бичээд ингээд дэлхийд аяар цацчихж байгаа шүү дээ энэ чинь. Дэлхийн олон монголчууд үдчихэж байгаа миний найз нөхдүүд байж байгаа надтай одоо хамтарч ажилладаг олон нөхдүүд байж байгаа тэд нар бол энийг үдчихэж байгаа. Ингээд болохгүй шүү дээ энэ чинь. За дараа нь. За би тэр үед ковид туссан байсаа одоо манай цар тахал гэдээ одоо хүм болгонд одоо чиглэлийн аюул учирч байгаа. За би тэр үед одоо 7 сарын 5-ны өдөр лайв хийж байхад нь би одоо баг өклүүд одоо чиглэл орон дээрээ өвчлөөр хэвтчихсэн. Налуу дуудаг орж ирсэн. Тэгтэл би одоо ковид туссан юм байна, тийм байна гэснийг авчаад бас л дэлхийд даяар улс орондоо ирч Монгол орон дээр цацчихсан. Ингэж болд юм уу? Хүний одоо эрүүл мэнд өвчин талах одоо энэ нууцыг дэлгэж болдго юм уу гэдэг төвшөөрлгүйгээр. Энд чинь одоо хов хүний нууц хамаадаг зүйл гэж би боддөө шүү дээ.
Тэгэхээр энэ дээр бол би бас үнэхээр гомдлолтой байна. Хувь хүнийхээ үнэ. Би энийг бол хувь хүнийхээ нууцыг бол дэлгэрүүл байдаг. Та нар ч гэсэн ийм өвчин өвдлөө гэд хүн болгоны хүн амьтанд яриад явдаг бол баг. Тэгэхээр энийг бол зэрэг улс орондоо дэлхийд аяа зарлцсан байдаг. Тэгэхээр энэ дээр бол би туйлын гомдлолтой гэж. Би ч бас хүн шүү дээ. Би одоо ингээд найз нөхөд ахトゥ хамаатан сатан хамтарч ажилладаг. Хамт сургууль сурж исэн хамтар зөндөө уусууд байдаг. Ганцгүй чи юу хийчих вэ? Юу буруу хийчих вэ? Чи яагаад байгалыг сүйтгэхэд байгаа юм бэ гэдэг. Бүгээр санаа зовсон байлэр. Надад тийм зүйл бол огтхонч байхгүй. Миний хийсэн гин буурыг бол хэч нотлоогүй. Тэгээд хийгээгүй бодол гин төрөлтөл хийгээгүй үйлдэлийг бол хийсэн мэтэр явах бол туйлын буруу. Энэ бол хууль бус. За тэгээд цаашлаа манай байгуул 2012 оноос юу ч хийгээгүй гэж ярьдсан байлээ. Дудлаа. Энэ хин нотолж байгаа намайг юм хийгээгүй гэдгийг. Хин байсан тэнд хин намайг бичиж авсан юм. Энэ хүн одоо тэнд суугаад одоо жишээлбэл одоо юу гэдгийг нэг майхан барьж суугаад байсан гэж хин намайг нотлох юм. Бид нар тэнд бол хог жил болгон хог цэвэрлдэг байсан. Ойдоор унтсан байсан модыг бид нар цэвэрлдэг байсан. За гал гарт нь бид нар гал унтахад нь оролцсон. Усыг зөөсөн. За дээр нь одоо бид бол байгаль орчны яамтай хамтран ажиллаад ой хамгаалах одоо чиглэлээр гэрээ байгуулад жил болгон тайлангаа өгч байсан. Энийг яаж ингэж мэдхгүйгээр ингэж улаан цал ховордож одоо бидний эсрэг үтгэлгээ хийж чадчихна. Энийг одоо чи бол их сурвалжтай нотлох баримттай ярих ёстой гэж би үздэг. Энэ бол хэвлэл мэдээлэл та бүхний үүрэг гэж би боддог. Тэгэл ерөөсөө тэгээгүй. Ядаж бидэртээ хуржээд хүний ясаар уулзч болно шүү дээ. Бид нар ямар одоо Израиль, Палестин чуулыг хооронд байж гард нь биш шүү дээ. Монголчууд шүү дээ. Хоорондоо үг хэлээ явуулцаад ярихад би яриа л үгүй шүү дээ. Буруу юм хийсэн бол тэрийг тэгэл та нар аваад сурцлаад явуул та. Энд дээр ерөөсөө зөвшөөрөл авдаггүй. Ярьдгүй дандаа хулгайгаар бичдэг. Дандаа хуйлбус юм гэж болохгүй шүү дээ. За манайх одоо тэгээд 2 ам тэрнээс гадна манай тэр одоо чийлүүд юг манайх үзүүлчээрээ энэ замыг хаа. Энэ 3.1 км зам 1.1 км зам байгаа. Ямар байсан та нар хаа. Зундаа болоод өрхөө шавхаа шалбагтай, шороотой, өвөлдөө болоод халтаргаа гулгаатай. Хүн зорчиход болоод одоо чийлүүд аюулгүй ажиллах нь хангагдаагүй. Өчнөө төчнөө хүн одоо энэ дээр болоод цаг зав, бие махбод. За дээр сэтгэл санаа, машин техникийг хохирч явж ирсэн зам байна. Одоо ямар болгоцсон бэ та нар харж шин. Бид нар юм хийсэн. Энийг бол хийгээгүй гэж яриад байгаа байхгүй юу? Тэгээ бид нар энэ замыг одоо бүр сайжруулад хэдэн жил бид нар ийг сайжруулж. Тэр хавийн нутгийн ард иргэд бүгдээр нь мэдчихэж байгаа. Тэндээс мэдхгүй та нар очиод асуу. Шаардлагатай бол тэд оршин сууж байгаа иргэд бүгдээрээ хэлээд өгөн. Өстой хөөрхийн өстой магнаад хэлээсэн хөвчөө байдгийг тийм. Эстэнэ боёнтой ачтай залуус байна гэж ярьдгийн байл. Тэгэхэр зэрэг энийг бол би одоо манах юу ч хийгээгүй гэж хэлэхэд бол тав. Энэ дээр бол би тав. Тодорхой хариулт болно гэж би найдаж. За дээр бид энэ замыг тэнд бол хоёр одоо төрөх хүүхдийн цуслан байдаг. Хараацаа гээд өнцөн хүүхдийн одоо чинь Монгол улсад ганцхан байдаг цуслан байдаг. За дээр нь ундраа гээд пенэл цуслан байдаг. А гэтэр энэ замаар одоо зорчиж байгаа хүүхдүүд яах вэ? Энд одоо чийлэл зорчих, аюулгүй байдлын хамтлал зов жил болгон зорчиж байгаа. Хүүхдийн аюулгүй байдал хангахдахгүй байж байгаа. Бид нар энийг сайжруулад энийг хатуу хуучилттай асфальтын зам болгоё гэж бид нар одоо бүр зург төсөл нь өөрөө зардлаар хийгээд одоо зург төсөл нь энэ вэ та нар хаа. Албан ёсоор бид нар зург төслийн хийлгээд одоо ингээд одоо энийг бүр хатуу хуучилттай одоо зам болгох гээд чанмааж ажиллаж байгаа. Холбогдох төр засгийн байгууллагад хүсэлтээ тавьсан байж байгаа. Зам барилгын ажил эхлэх зөвшөөрөл олгооч гэж. Одоо ингээд шийдвэр хүлээгээл байж. Тэгэхээр биднийг одоо юу ч хийгээгүй гэж яаж ингэж хэлж чадчихна? Би ч баян биш шүү дээ. Монголчууд бүгдээр баян гэж үздэг үү та нар? Үгүй шүү дээ. Бид ч араб шейхүүд биш, арабд амьдэрдэг биш. Бүгдээрээ дундчод байж байгаа. Амьдралынхаа төлөө зүтгэж явж байгаа л усуд байгаа шүү. Иний төлөө л явж байгаа. Хэдэн монгол иргэн сайн сайхан амьдралын төлөө би зорж өгч. Гэхдээ би хуйж өрчөг. Ядаж нэг цөөн монгол хүн сайхан эрүүл саруул тийм орчин амьдрасаа билээл гэж би хүсэж. Би одоо энэ хэдэн цусгийн байшин бариад одоо чийлвэл нэх баяжаад одоо чийлвэл хэнийг хохировчих гээд байгаа.
Тийм байхгүй шүү дээ. Монголчууд таанад ч гэсэн очиод сайхан эрүүл агаарч аав ээж ахトゥ хамаатан садан өвөө эмээ өр хөгдөрч амьдрахыг хүсэж байгаа шүү дээ. Ковид бүгдээрээ л одоо ингээд байгаль руу тэмүүлж байгаа шүү дээ. Яаг ганц манай компанийг чичлээд байгаа юм бэ? Тэгж болохгүй шүү дээ. Энэ дээр би туйлын гомдолтой би өөртөө үнэхээр харамсаж явж байна. Би бас ингээд зарийг бол мэдхгүй. Урд нь бол бидний хооронд ямар нэгэн өс хамцангийн асуудал байх. А гэтэл яагаад зарийг надруу ингээд чичлээд 500 айл 30 хэдэн мянган одоо манатай адилхан зөрчилтэй байгуулаг ажхуй нэгж өрхөл байж байгаа. Яагаад манаар руу чичлээд байгаа. Энийг бол би одоо чийл бол ойлгохгүй л байна. За тэгэхээр дээр нь бид нар нийгмийн одоо хариуцлагын хүрээндээ болоод ирэхээр ундраа пэрийн цуслан хүүхд багчуудыг одоо амрах за дээр нь одоо өвд тэгш одоо хүмүүжлтэй болгоход би одоо спортын талбай барьж өгч байгаа. Биеийн тамир спорт хөдөлгөөний талбай, биеийн тамир спортоор хичээлэх тэр нөхцөлийг хангаж өгөх үүднээс. Энэ ажил маань хийгдээд явж байгаа. Тэгэхээр бид нар бол бас л одоо нийгмийн эн чинь болоод надаас илүү гараад байгаа мөнгө байхгүй шүү дээ. Би зүгээр одоо нийгмийн хариуцлагын хүрээндээ л одоо чиглэл эдгээр ажлуудыг хийж байгаа байхгүй. Тэгтэл намайг юу ч хийгээгүй гэдээр одоо ингэж ярьж байгаа нь туйлын одоо харамсалтай бөгөөд энийг бол одоо үнэхээр одоо цэвэр гүзэр үтгэлэг гэж хэлэхээс хураг байна. За тэгээд. За энэ тавх ингээд энэ зургийг одоо үзчихэ. За тэгэхээр одоо миний түрүүний ярьж байгаа 500 газар гэдэг юм чинь засвангийн зориултаал олготоод яваад байгаа шүү дээ. Сүүлийн жилүүдэд л олгосон байж байна. Та нар энэ дээр сургалчлаа да. Яагаад одоо чинь энэ олон 500 айлууд гэж яхад ганцхан одоо юу гэх юм одоо манай би юу ярьж та үзэг байна. Тэндээс за ингээд би үзчихв. Одоо манай газар энэ байна шүү. Энэгээр одоо ингээд бас зөндөө газар бол. За энэгээр ингээд зөндөө газар бол. Энэ газар олгосон байдлын асууж байгаа бол хэн сургалчлаа. За ингээд ингээд бидний төрөл шиг нэг хүүхдийн нөгөө спортын юу гэдэг чинь энэ одоо ингээд юу ундраа гэдэг нь бас юм шиг байж байгаа. Энд дээр бол бидний хийж байгаа нөгөө бие спортын талбай шиг байна гэж байна. Одоо нөгөө талбай нь одоо суурь юм. Энэ газар бол танай газар биш гэдэг юм. Энэ газар бол манай газар биш. Энэ бол манай газар. Тэгэхээр бол бид нар бол дөрөвч ярьж байгаа бидний харьс хүрээнд хийж байгаа одоо бие спортын талбай нэг гэж. Тэгэхээр ийм их хүү одоо нөхцөл байж байгаа манай хамгаалалтын хандлага. Одоо 10 га гэдэг нь бол ерөөсөө энэ хамгаалалтын дөрөвч ярьсан үүдэг үүсгэж байгаа. Энэ газрыг бол манай хамгаалт. Тэгэл одоо эцэгчэн 9 юм ойлголтыг олон нийтэд хүргэж байгаа байхгүй юу? За. За би тэгээд одоо юу яая? Тэгээд бас цагийг одоо чийлүүл юу яая? Хэмнээ. За тэгээд эдгээр зүйлд бол би одоогийн байдлаар 3 тэрбум орчим төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийчихэд байгаа. Зардал гаргаж чадгаа. За тэгэхээр энийг бол би надад 3 тэрбум үнэхээр их мөнгө. Зарим нь би зээлэрч авсан, зарим нь би одоо хийсэн одоо өмнө би уусан 27-аа одоо чийлүүл одоо санхүүжил дээр бол хийж байгаа. За тэгээ яагаад зарим маань одоо над руу ингэж хэслээд байна. Би энэ дээр бол хоёрхан санаа байна. Өөр ямар ч одоо юм байх. За нэгдүгээрт бол зохиомлоор одоо чөлөө манай газрыг цоцлуулж байгаа. Зариг цаг юм өөрөө юм уу эсвэл бусдаа нээж манай газар дэмжих гэсэн ийм хорон санаа явж байгаа. За нөгөө санаа нь бол магадгүй одоо чөлөө бол хэл мэдээлэл ингээд манайхыг балбаал байдаг. Тэгэд би одоо очиод за намайг тайван болгоод өгөөч гэгээд би одоо өргөл бож хатаг барай би одоо зариг цаг дээр очих юм. Эсвэл мөнгө өгнө гэж шахаад байгаа юм. Ийм л хоёр одоо агуулга байна гэж би хардж байгаа. Тэгэхээр бол өөр одоо энэс өөр юм бол байх. Манайхыг одоо газар мозор уулсан хүн болгонд бол газрын цуцлал гэдэг нь асуудал яригдаад байгаа. Тайныг манай одоо ард игэд бол энэ хэл мэдээлэл харсан байх. Одоо чинь манай байгуулгын хувь хүн гэхгүй байгуулга гэдгийг нүшээ мэдтсэн. За тэгэл энийг цуцлал хизээ цуцлахгүйгээ цагдаагийн байгуулгаас асууж яадаг. Нийслэлийн мэрэгжлийн хэл даас асууж яадаг. За дээр нь нийгэм байгаль орчны газар хэч төрийн одоо өөрийн чиг үүрэг бүх байгууллагууд тэрийг яагаад мэддэггүй юм? Газар цуцлахын асуудлыг чи газар болгосон байгууллага газрын албад тухайн одоо үргэл хариуцдаг асуудал шүү дээ. Яагаад энийг өөрийн чиг үүрэг хамаахгүй байгууллагаас давтан асуугаад байгааг би бол бүр цуцлуулах одоо бүр юундээ бүр автцсан дайр давшлаад байгаа байхгүй. Та нар юу гэсэн бүгдээрээ хараарай үзээрэй. За би уучлаарай би ямаа хийгээд дуусчихэ. Тэгээ дараа нь асууж болно шүү. За одоо цаг бага. За нэг. За хоёр дахь. За би хэрвээ одоо миний одоо энэ газрыг
одоо чи илүү ингээд ян цанц байдлаа шахах шаардлага авахгүй дайраад бол аав. Аав. Би өгчээ. А гэхдээ би одоо энэ талбай за энэ нийгмийн хариуцлага хөрөнгө хийж байгаа ажлуудад зарцуулсан 3 тэрбум төгрөгөө би төрөөс нэхэж авах юм шив. Энэ бол та нэг энийг бол бүр дамжуулаад хэлдэг. Намдтад бол таны цусгийн зориултаар ажиллаа хийж болно гэж заасан байсан. А гэтэл одоо бага хөрөнгө оруулалт ажил хийцний дараа цуслан гэдэг асуулт ирэх юм бол би эргээд гаргасан хөрөнгө оруулалт гаргасан зарлаа нэхэмжилж авнаа төрөөс. За би тэгээд зариг цэмийг дайхны ганц хоёр үг байна. Мэдээж ам нэхэр уушгнээ гэж бий. За нэгдүгээр Монгол улс эгцүүд төртэй улсаа. Тиймээс хуулийг бол зариг хүндэтгэх ёстой. Хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулах ёстой. Хоёрдугаар мэдээлэл тэнцвэртэй, сайн судалгаатай, нотлох баримттай хийж байх ёстой. Буруу. Төрийн байгууллага албан тушаалтнуудад хуулиа дээдлэн хууль захирагдсан ажиллаа явах боломжийг нь олгож өгөө. Тэдэнд хөндлөнгөөс нөлөөлөх ажлыг заа заавалж болохгүй. Дөрөвдүгээр ажиллаа хийхдээ ёс зүйтэй, ёс суртахуунтай, ёс чухалтай байцгаая. Бай. Зариг цэгийн сайтаа. Тавдугаар гин бүрэг зөвхөн шүүхшүүдэг юм. Гин бүрэг шүүхээр тогтоох хүртэл хэнийгш буруутай гэж бүү үз. Бүү тооц, бүү ялал. Энэ одоо шүүхийн одоо эрхийг бол одоо танаа зариг цэгийн хинч болгоогүй. Энийг бол зөвхөн шүүхэл Монгол улсад хэрэгжүүлнэ. Шүүх хэрэг мэдлийг зөвхөн шүүх хэрэгжүүлнэ гэдэг үндсэн хууль нь заасан байж байгаа. Тэгэхээр хэнийгч ялалж болохгүй. Шүүхээр гин буруу тогтоогүй хэнийгч одоо буруутгах болохгүй гэж байж байгаа. Тэгээ та нар бол ингээд яллаад яваад байгаа заригчны энгийнхаа. Энд дээр дүгнэлт хийгээрээ. За тэгээд өнөөдөр ингээд миний одоо ингээд манай байгууллагын урьдсан энэ хэвлийн баг хурал хөрөлцөн ирсэн сэтгүүлчдүүд та бүхэн олон одоо шударга сэтгүүлч байгаа гэсэн юм. Тэгэхээр миний хэлсэн энэ зүйлүүдийг ямар нэгэн хачир хужиргүйгээр үнэн бодитоор олон нийтэд хүргэн гэдэгт итгэл төгс байна. За тэгээд та бүхэн ажлын амжилт хүсье. За. За би уучлаарай. Одоо бид нар эхлээд юм яриад дуусчих дараа нь асуудаг. Анх асуудал хүлээж авахгүй. Төгсгөлт нь авъя. Одоо бид нар цаг байгаа учраас үндсэн үндсэн хийх хэсгээ мэдээлэл өгье. Зиа. За намайг өмгөөлөгч дор чандын Майтри гэдэг. За энэ Orient Investment Properties компани энэ асуудлуудтай холбоотойгоо хууль зүйн зөвлөгөө өгч ажиллаж байна. За энэ зэрэг эмэн сайтаар 7 сарын 5-наас хойш өнөөдрийн хүртэл явагдж байгаа 9 удаагийн лайв. За түүнээс улбаатай цацагдсан олон одоо сошиал орчин тарсан мэдээллүүд дээр үнэлээд үнэн байд мэдээллийг хууль зүйн үнэлэлтэд нотлох баримтаа хүргэе гэж зорж байгаа юм аа. За. За энэ сайтын зүгээс болвол энэ компанийг гол ус голын голдрол өөрчилсөн гэсэн ийм асуудал ярьдгийн бичлэгээ гаргачих. За тэр нь болохоор ямар асуудлыг яриад байгаа гэхээр зун хур бороотой зун болохоор ус үерлж буудгийма. Борооны ус уулнаас урсдаг сайр байгаа тэнд чинь. Тэрийг аваачаад гол гэж яриад байдаг. Өдөө гол ус байдг юм бол энэ чинь ус даяараа бүртгээд нэр өгөөд ингээд авдгийма. Тэгэхээр тэнд ямар ч гол байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ газар бол дархан цаадтай зэрэг цэгийн сайтаас 3 хувь бус тий нотлох баримтгүй хууль зөрчсөн дүгнэлтийг өөрөөсөө хэлж байгаа. Тэр нь юу гэхээр нэгдүгээр энэ газрыг бол дархан цаадт газар гэсэн. Гэтэл тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хууль гээд одоо 30 дүгнэлт мөрдөгч байгаа энэ хууль байна. Энэ дээр юу гэж хэлдэг вэ гэхээр дахин цаадт газар гэдэг бол байгалийн бүс бүслүүрийн онцлог хэв шинжийг төлөөлж чадах унган төрхөө хадгалсан шинжлэх ухааны онцгой ач холбогдлыг харгалзан байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах зорилгоор усын тусгай хамгаалалтанд авсан газар нутгийг дахин цаадт газар гэнэ. Тэгвэл энэ хамгаалтын амны энэ газрыг хаана ямар төр засгийн шийдвэрээр тусгай хамгаалалтанд авсан гэдгийг зариг цэгийн сайт хэлэх ёстой байсан. Энийг ямар ч төрийн тусгай хамгаалалтанд авсан асуудал байхгүй. Одоогор бол бог дуулыг дахин цаас газар гэж тусгай хамгаалалтанд төрөөс авсан. Тэнт хүртэл сая бүр сайшаа ярих юм бол сая ярих юм бол тэнт хүртэл газар олгоцсон л байгаа шүү. Бид нар бүгд эрэ харж байгаа шүү. Тэгэхэд ийм үнэлгүй одоо худал мэдээллийг тараасан. Дээрэс нь тусгай хамгаалалттай газар штэ эн чинь гэж хэлж байгаа.
Өнөөдөр эцсийн сэтгүүл зүүн байгууллага яагаад дүгнэлт хэлээд байгаа юм? Тэд нарын дүгнэлт хэрэггүй шүү дээ. Үнэн бод А юу ярьж байна, Б юу ярьж байна гэдгийг л харуулчих хэрэгтэй болохоос биш, өөрсдөө орж ирээд үзэл бодлоо хэлээд дүгнээд байдаг хин юм бэ? Ийм байж болохгүй шүү. Энэ чинь тусгай хамгаалалттай газар биш. 3 дугаарт нь болохоор энийг болохоор голын ай сав газар мэтээр ярьж байгаа юм. Тэнд ямарч гол байхгүй гэж түрүүн хэлсэн. Бургас таслаа гэж ярьж байгаа юм. Тэр бургас мөн үү? Эхний асуулт. Тэр бургас биш байхгүй юу? Тэрийг чинь торлог гэдэг. Яагаад ийм наацхан юм аа мэддэггүй юм бэ? Тэгээд тэр бичлэгээс нь үзэх юм бол хашааны гадаа тэр юу нэж байгаа? Торлог харагдаад байгаа байхгүй юу? Тэгтэл тэрийг энэ ганс үх гэж хүн эсвэл энэ компанийн ажилчид очиод зулгаагаад тастаа тавьсныг хэн нотлсон? Хэн гэрчилж байгаа юм? Хэн мэдх юм? Тэрийг зарим мэддэг болсон юм уу? Тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм одоо хууль бус мэдээллүүдийг удаа дараа хийж гэн. За энэ нь бол энэ тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хууль, газрын тухай хуулиар бол үгүйсгэж гэн. Дээрээс нь одоо ойн тухай хуулийг зөрчөөд зүгээр ойн тухай хуулийг зөрчөөд за байж. Ойн тухай хуулийг зөрчөөд ээ наа гэд ингэ яриад ах юм. А гэвч тийм асуудал байхгүй шүү дээ. Бид нар ерөөсөө мод бэлтгэлийн ажил хийсэн барьсан тийм баримт энд орж үдсэнгүү манай хуулийн багийнхан бол. А гэтэл одоо ийм үндэслэхгүй худлаа мэдээлэл тарааж байгаа байхгүй. Тэгээ ой модны дотор ингээд газар хашаалаад бүгдээр л ой модтай газар ингээд зусчих нь шүү дээ. Тэр чинь зуслан шүү дээ зориулт нь. Зуслангийн газар зусдгийн, хашаа татдгийн, хашаагаа татахгүй бол газрын буцаагаар хурааж авдаг хуультай юм. Газар дээрээ зуслангийн байшингаа бариад зусхгүй бол тэрийг нь бас 2 жил дараалсан үйл ажиллагаа явуулаагүй байх гэдээ хураагаад авчдаг хуультай юм шүү дээ. Тэгэхэд яагаад ийм үндэслэхгүй мэдээллүүд ингээд ар араас нь хийж байгаа юм бэ? За энэ бол ингээд ой мод гэж ярьж байгаа мөртлөө энэ хууль гэж юм байна. Ойн тухай хуулиар ой модыг чинь хамгаалалтын бүсийн ой юм уу? Ашиглалтын бүсийн ой юм уу те? Тэд нар чинь ялгаа заагтай. Хамгаалалтын бүсийн ойд бол үйл ажиллагаа явуулахыг хориглдог юм. Энэ бол хамгаалалтын бүсийн ой биш. Тэгэхээр эн чинь хуульд нэг заасан юм байгаад гэдэг. Сэтгүүлч нар нь болохоор өөр юм яриад байдаг. Тэгээд тэр сэтгүүл зүй гэдэг чинь өөрөө бие ч гэсэн нэг үзэгч. Өчнөө хүмүүс үзэж байгаа бүх хүн хуульч байх албагүй мэдхгүй шүү дээ. Ингээд иргэдийн тархийг угааж хууль зөрчиж болохгүй шүү дээ. За тэгээд энэ гол голтрол өөрчлөлөө гэсэн. Тэнд ямар ч гол байдгүй. Ой мод бэлтгэлээ гэсэн. Мод бэлтгэдэг юм. Хэрэг зээ хин нэгэн мод бэлтгэсэн голын голтрол өөрчлөсөн байдгийн бол энийг цагдаагийн байгууллага шалгадаг юм аа. Цагдаагийн байгууллага шалгаа шууд шийддэг үү? Энийг чинь шүүх шийддэг юм аа. Би энийг яагаад зэрэг хийгээ яваад байгаа юм бэ? За одоо эндээс би энэ мэрэгжлийн хүнийх нь буюу Скватер дүүрийн газрын албаны мөнх цогт гэдгээр хүний албаны үний яриаг энд сонсгоё. Үчин дуу найц. За бичлэгээ эхлүүлээ. За яг надад болохгүй л яг өрөвч. За энэ дээр бол энэ албаны хүн хэлж байгаа юм. Уулнаас ингээд үерийн ус дуудгаа гэд. За тэрний нотлох нь энд байж байгаа. За дээрэс нь би бас нэг энэ бичлэгнүүдийг үзээд бүгднийг нь үзлээ, судаллаа. Ямар ямар хууль зөрчицсэн бэ гэд. Бид нар одоо эрүүгийн хуульд хүний эрхийг хамгаалсан заалтууд байгаа шүү. Хоригдсон бүр гэмт хэрэг гэж үздэг. Энэ одоо хүнийг мөрдөж мөшгөж байна. Тэр ихний 7 сарын 5-ны өдрийн лайв бичлэг дээрээ уцаар залгачаад танаас бид нэр мэдээлэл авах гэсэн юм аа. Одоо ингэ шууд амжилт хийгдэж байна гэдгээ урьдчилаад энэ хүндээ хэлэх ёстой. Тэгэхгүй хэлэхгүй юу гэж янхэр зарим эмийн сайтаас ярьж байна гэе яриад байгаа байхгүй. Тэгээ өчнөө хүнээс ямар ч зөвшөөрлгүйгээр аваад дууд үрсний бичлэг хийцэн. Эний чинь ганцхан тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага тусгай ажиллагааны журмаар гүйцэтгэх ажил явуулна гэж үздэг. Хуулиар тэр хүмүүс л хийх хэрэгтэй. Заригт өнөөдөр ямар ч хуулиар тийм эрх хэмжээ олгодоогүй. Яагаад хүний дууг бичиж цацж байгаа юм? Яагаад хүний утасны дугаарыг бичиж цацж байгаа юм? Хувь хүний эрхчлөлд халтчих шít. Тэгээ тэр та нар харсан. Тэр бичлэг дээр орж ирэхдээ үү таалгаар нь орчихгүй айлын хашаар уу? Араас нь нууцаар орж байгаа байхгүй юу? Хашааны артлаас. Ингээд хулгайгаар хүний өмчд, хүний эзэмшилд халдаж орж болохгүй шүү дээ. Энд чинь бас хуулиар хамгаалагдсан зүйл шүү дээ. Эргүү үеийн 13-8 дээр энэ оршин суугчийн зөвшөөрлөгөө нэвтрэх юм бол энэ чинь гинтэрэг гэж заасан. Тэр дууд үрсний бичлэг
зөвшөөрлгүйгээр хийгээд цацх юм бол энэ бол гэмт хэрэг заасан. Тэгээ өнөөдөр тийм өөрсдөө хууль зөрчичхөөд миний үйлчлүүлэгчийг хууль ямар байдгийг харуулна гэд бичээ суулж байгаа байхгүй. Хууль ямар байдгийг харуулдаг нь өнөр цэцэгч юм уу, заригч юм уу биш штэ. Ингэж хүний эрх хэрэгчлэн халдж болохгүй штэ. Та нар мэдж байгаа саяхан нэг сумын тамгын газрынхан ковид тусан хүмүүсийнхээ нэрсийг зарлаад хүний эрхийн үндэсний комиссоос хариуцлага тооц гэдээ улсын хурлын гишүүн мөнгөцдөг тийм мөнгөцдөг ингээд хөөцөлдөөд ингээд бөө юм болсон шүү. Тэрнээс ямар ч ялгаагүй энэ хүнийг яагаад ковид туссан гэж зарлаж байгаа юм. Ер нь эцээ эцэст хуулийн дагуу газар эзэмшиж болохоо болцсон юм уу? Энэ хууль тогтоомжийн дагуу бичиг баримтаа бүрдүүлээ газар эзэмших эрхтэй шүү. Жохон том газар авбал жохон том татвар төлнө. Жижигхэн газар авбал бахан татвар төлнө. Ийм л юм байгаа шүү. Тэгээ эн чи одоо ямар хууль зөрчицэн гэдэг юм. Тэгээд энэ төрийн чиг үүрэг хэрэгжүүлж байгаа төрийн захиргааны байгууллага албан тушаалтнуудад нөлөөлөх санаатай зорилготой юм ордлогуудыг хийж ийн гэж үзэж байна. Энэ юунаас харагдгүй гэхээр өнөөдөр цагдаагийн байгууллага газар эзэмшиж байгаа хүний газрын эрхийг цуцладаг тийм эрх хэмжээтэй байгууллага биш. Тэндээс очиод хизээ газрын цуцлах уу, хэд хоног болох уу? Энэ одоо юу гэсэн үг юм бэ? Яагаад энийг ингэ цуцлуулах гад ингэж яваад байгаа юм? Эсвэл одоо энэ төрийн байгууллагууд руу шууд лайв хийж гэнэ гэж тэрүүгээрээ айлгаж ичээж ингэж дарамт учруулдаг юм уу? Тэр хүмүүс чинь хуулийн дагуу л ажиллах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ийм одоо гүтгэлийн мэдээнүүдийг ар араас нь бүр удаа дараа цацж гээ. Тэгэ энийг ерөөсөө зогсоохгүй юм. Тэгэ энэ ядаж одоо энэ компани руу танаахаас аль биесээ тодруулга авъя гэж хандсан бол нэг хэрэг. Мэдээллийн тэнцвэрээ хангах гэнаа гэж бид нар ойлгох ус. Тэгэхээр нэг ч удаа тэгээгүй шүү. Нэг ч удаа тийм асуудал гаргаад. Тэгчээд одоо энэ компаниг бүр нэр тэр компани гэдэг бол ажил хэргийн нэр хүнд гэж юм байдаг. Хувь хүнд бол дигнити тийм үү халдшгүй байх, өөрийгөө одоо хүндэтгэх, халдлагаас хамгаалах эрхүүд нь байгаа шүү дээ. Тэгээ ямар ч ёс зүйгүй маш бүдүүлэг. За харин тэр экологийн одоо хохирол учруулсан эсэг асуудлууд гэмт хэрэгээр шалгаж байна гэж одоо мэдээл гаргаад байгаа. Гэтэ холбогдогч нь хийин, хохирогч нь хийин. Тэр бол одоо хэрэгний шийдвэрлэх ажиллагаанд байж байгаа мэдээл учраас бид нар ч өөрсдөө хэлж мэдэхгүй байна. А харин сэтгүүлчийн бие талдлаа, зурглаачийн бие талдлаа жодон боллоо гэсэн юм мэдээ явсан. За энэ мэдээллийг бол цагдаагийн байгууллага шалгаж байгаа учраас бид нар бол одоогоор мэдээлөх боломжгүй байгаа. Зя өөр танд нэмж хэлэх зүйл. За өөрч одоо юу явах та. Тэгээд бид бол ингээд дараа дараагийн байдлаар одоо ингээд бидний одоо хэр мэдээлэл юм цаг маань одоо ингээд болчихлоо. Тэгэхээр зэрэг бид одоо хэрвээ дараа асуулт өгөх байх юм бол дараа бид болж байгаа үйл явцын талаар бид та бүхэнтэй холбоотой байна. Мэдээл өгнө. За ягхон магадгүй манай газрыг ингээд суцалч чий. Би өгөх гээд байгаа шүү дээ. Би юм яриа дуусчих гээд байна. За одоо зүгээр асуулт. Асуулт асуулт бол. Тэгэхээр зэрэг бид нар болов чи дараа нь одоо чи юу энэ манай газрыг суцлаа дараа нь ямар хүмүүс нэг уусууд авах л бах. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас л ингээд одоо хэн авч яаж яаж гэдгийг бас л бид нар тухайн үед нь бол бас л та нартайгаа холбоотой бас л ингээд тодорхой хэмжээг л одоо анхааралтай ажиглана. Тэгэхээр зэрэг одоо энэ дээр бол ямар нэгэн одоо надаас татгах зүйл байхгүй дор дор нь бид нар одоо хувь зүүн дагуу одоо юу болж яаж яаж тэрний талаар би тавханд одоо мэдээлэл хүргэх болно. За за асуулт байвал түрүүч асуулт байна гэж хэлсэн. Хариулъя. За. Юу нэг юм уу доктор финал ажилтны нэр нэг юм аа. Чи ама нэг маск аваад ярьж байна. Сайн сонсогдохгүй. За. Юу хэрэг мэдээлэл хэрэгтэй өөрөө таарах сайн хэлээсэн. Аа. За. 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 Халдчлаа гэж хэн тогтооод байгаа юм? Чи танаас тогтоож байгаа юм уу? Би энийг бол манайх бол би бол тэр талаар зүгээр би тэнд байгаагүй. Би өөрөө үзээгүй. За энэ дээр бол манайх тийм ярих нь би цагдаа дуудлага өгсөн. За цагдаа дуудлага өгсөн. Цагдаа нар хэлсэн. Одоо тэгэхээр мөрдөн шалгах ажил явагдж байгаа учраас би бол одоо чи мөрдөн байх ажиллагааг одоо чи олон нийт дэлгэх одоо тийм зүйл бол хуулиар хориот. Тийм учраас энийг бол үнэн мөнийг бол цагдаа шалгаж авах тогтоох байхаа гэж найдаж байгаа. Тийм. Хэдэн хоёр ажилчид таны ажилчид үү? Ой яг нэг нь бол юм манай ажилчид мөн.
Гэхдээ энэ хувь хүнээс яасан байна уу яасан гэдгийг чинь цагдаа тогтоо шүү дээ. Энэ нь одоо чийлүү эхлээд одоо гараа хөдлөсөн яасан юм? Харилцан зодоон болсон юм уу? Эсвэл бол хин дээр нь гарсан дөрөнд гарсан гэдгийг бол би хэлж мэдэхгүй шүү тэнд байгааг учраас. Цагдаа нь л тэрийг тогтооно. Цагдаагийн байгуул хэрэг бүртгэл явуулна. Хүмүүсээ гэрчийн мэдүүлэг авна. За тэгээд дээр нь одоо тэгээд өөрсдөө шалгаж тодорхой одоо гэрчмэж байдгүй үзэж харж байгаа. Тэгээд энийг үнэн мөнгө тогтоох уу хаа. Тэгэхээр би бол энэ дээр бол цагдаагийн өмнөөс одоо чинь танай буруу гэх юм манай буруу гэж хэл ямар ч үнс байхгүй. Энийг бол би бас тэр талаар дэлгэж болохгүй болсон үйл явдлын талаар. За юм байна.